Баярлалаа. Энэ хэрэглээний үнийн өсөлтийг 6 хувиар авсан байна лээ. Инфляци гэсэн үг шүү дээ, тэ. Тэгээ энийг бол сайн байна л гэж би харж байгаа л да. Гэхдээ энийг одоо энэ ковидын дараа эдийн засаг өссөн үед энэ 6 хувиа барих талаар ер нь ямар бодлого барьж байгаа вэ? Ямар тохиолдолд энэ 6 хувь дээр барих вэ гэдгийг тодруулж хэлж өгөөч гэдэг асууя. За, хоёрдугаард 2015 оноос хоош энэ дотоодын нийт хөтөлбөрийн өсөл одоо тэр валюттай харьцуулахаар өсөлт бол маш бага харагдаж байгаа юм л та. 10.2 тэрбум доллар байсан бол нэг 12.3 тэрбум доллар. Тэгэд төсөв харахаар төсөв бол одоо 16.5 их найд байсан бол өнөөдөр бид нар орлого талын хэлж байгаа шүү дээ. 13, 14 зарлага бол эндээс өндөр. Тэгэ төсвийн хөрөнгө оруулалтын зардалд бид нар ер нь би зүгээр 16 оноос хойш мэдж байгаагаар хэлэхэд нэг 13 их найт төрөв зарцуулсан. Тэгээ энэ хэмжээгээр яагаад дотоодын нийт хөтөлбөрт хүн өсөхгүй байна аа? Сангийн амныхыг юу ч бодож байна? Энэ хөрөнгө оруулалтын зардал үр ашиггүй юм руу яваад байгаагийн одоо гол жишээ шүү дээ энэ чинь. Би хэлж шүү дээ 16 оноос хойш би мэддэг зүйлээ хараад нэмээд үцхэд нэг 13 их найт төрөв төсвийн хөрөнгө оруулалтын зардал зарцуулагдсан. Гэтэл төсөв өөрөө данхаагаа томроод байдаг. Төр одоо данхаагаа томроод байдаг. Тэгээ төр данхаагаа томроод байна гэдэг чинь урсгал зардал нэмэгдээд байна гэсэн үг шүү дээ. Урсгал зардал тэгээ улам л одоо урсгал зардал руугаа анхаарсаар байгаа. Энэ хөрөнгө оруулалтын зардал ч гэсэн үр ашиггүй байна аа. Тэгэхээр энэ цаашдаа юу гэсэн үг вэ гэвэл энэ судалгаатай төлөвлөлттэй ийм байх ёстойг шаардаж байгаа. Энийг ирээсээ бүх зүйл шаардаж байна л та. Тийм учраас одоо шинэ яам байгуулах хэрэгтэй. Энэ бол одоо тоо баримтаар энэ яг төсвийн энэ тоо баримтаар энэ өөр харагд. За. Ер нь нэгдүгээр микрофон. Сангийн амар. Хариул. За, Ганбатар гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр инфляцийн үед бол бас таны хэлж байгаа зүйтэй яхахгүй эдийн засаг сэргээд 2020 онд бол хасах 5.3-тай гарсан. За, 2021 онд бол энэс өсөө 7.6% гэж байгаа. Энтэй уялдаад бол эрэлтийн одоо гаралтай инфляц дээр бол нэлээд хэмжээний дарамт ирэх нь бол ойлгомжтой байгаа. За, ер нь бол инфляцийн үед бол бид нар Монгол банкны төрөөс баримтлах мөнгөний бодлоготой нийцүүлж бол инфляцийг авсан. За, энэ макро үзүүлэлтээ бол доктортой байдлын зөвлөлдөөр харилцсан одоо танилцуулж тэгж ингэж авдаг байгаа. За, эдийн засгийн өсөлтийн үед бол бид нар 7.6% гэж тооцож байгаа. Энэ дээр бол дараах одоо гол гол нөхцлүүдийг бид нар авч үтсэн. Ялангуяа дэлхийн эдийн засаг бол 2020 онд бол 3.3% бол буурсан байгаа. За, энэ маань бол 21 ондээ эргээд бол 6 орчим хувийн өндөр өсөлт үзүүлнэ гэдэг ийм таамаглалыг олон улсын валютын сангаас гаргасан. А, дээрэс нь хөрш орнуудын эдийн засгийн сэргэлт бол нэлээд хурдцтай нэмэгдэнэ гэж байгаа. Тухайлбал хятадын эдийн засаг 2021 онд бол 8 орчим хувиар өсөхөөр хүлээгдэж байгааг бол олон улсын валютын сангийн хамгийн сүүлд гаргасан тооцоод эсвэл тайланд бол дурдсан байсан. За, энтэй уялдаад манай гадаа зах зээл дээр ялангуяа түүхий эдийн үн бол нэлээд харьцангуй өндөр, эрэлт өндөр байна гэсэн ийм одоо таамаглал дээр бол бид нар суурилж бол одоо эдийн засгийн өсөлтийг 2021 онд бол 7.6% өснө. А, 2020 онд бол хасах 5.3% унсан. За, ийм тооцоо төсөөлөлийг хийсэн. За, олон улсын OECD байгууллагаас бас дэлхийн эдийн засгийн өсөлтийн талаарх тайлан мэдээллийг гаргасан байсан. Эндээс үзэхэд бол ялангуяа 2021 онд бол дэлхийн эдийн засаг маш хурдстай сэргээд 2019 оны төвшиндээ бол за, Чамплын Ганбатар гүшүүн тодруулна гэсэн. За, тодруулаарай. За, 1 минутанд багтах учраас энэ төсвийн хөрөнгө оруулалтын зардал үнэхээр бас байгаа онохгүй байгааг сангийн агмынхын цаашдаа анхаараарай. Төсвийн хөрөнгө оруулалтын зардал дотоодын нийт хөтөлбөрт нөлөөлдөг
эргэд аж ахуй нэгжид одоо дэмжлэг үзүүлдэг. Босод одоо усуудыг харгалзах чинь төсөөгөө бодлохоор аж ахуй нэгжүүдэд маш сайн дэмжих юм байна шүү дээ. Одоо энэ ковидос гарч байгаа гол асуудал бол ер нь хүндрэлэг давж байгаа зүйл бол төсвийн бодлого, мөнгөний бодлого. Монгол банк бол хангалттай авуулна мөнгөнийхөө бодлогоор дэмжлэг явуулж байна. Эдийн засгийн байнгын оролт тгийж харж байгаа. Төсвийн хөрөнгө оруулалтын зардлыг үр ашигтай зарцуулдаг байх хэрэгтэй. Дэгжиж наад эдийн засгийн хөсөлт тарагданаа. Айл бүхний одоо айл бүхний хаалгаар орно гэдэг зүйл чинь тэрийг хэлээд байгаа шүү дээ. Тэгэхгүй бол тэгэл одоо нийгмийн халамж руу бүгд ядаж төсвийн хөрөнгө оруулалтын зардлыг тийм халамж руу явуулах хэрэггүй л байгаа юм л та. Тэрийг л дандаа анхаарч ажиллаад. За одоо улсын хурлын гишүүн Содномын